Эрхэм хүндэт гишүүдийн амар амгаланг айлтгая. Монгол орон парламентын засаглалтай гэж цээжээ дэлдэж ярьдаг ч гэсэндээ парламентын засаглал, гүйцэтгэх засаглал, шүүх засаглалынхаа хормой дор орчихсон ийм арчаагүй байдалд байгаа. Энэнээс аварч хамгаалж парламентын дархлааг бий болгохын төлөө энэ хуулийг би дэмжиж байна. Та нар бодоод үз. Одоо миний ойлгосноор 17 гишүүн шон дэлгүүлээд цагдаад шалгуулад явж байгаа. Энэ цагдаачсан улс болсон. Энэ тэнэглэлийг зогсоохын тулд бид энэ хуулийг дэмжээсэй гэж хүсэж байна. Парламентыг өөрсдийгөө яриагүй. Би олон жил одоо мөрдүүлж, шалгуулж, хонгилдуулж зовсон. Өнөөдөр залуу гишүүд олон олон ирээдүйд орж ирэх гишүүдийн дархлааг ард иргэдийн зовлон зүдгүүр яг сэтгэлдээ бодож байгаад чөлөөтэй ярьдаг байх тэр эрхийн төлөө, парламентын дархлааны төлөө би өнөөдөр ярьж байна. Та нар бодоод үз дээ. Эрх баригчид аа, өнөөдрийн энэхүү хуулийн цаад үзэл баримтлал бол парламент засаглал буюу үндсэн хуулиа ерөнхийлөгчийн засаглалаа, шүүх засаглалаас хамгаалъя гэдэг ийм санаа бодлоор би дэмжье гэсэн байр суурьтай байгаагаа хэлье.